та бүхэн дарин амар амгалан айлтгая. Чухлын шударгаар шуурхай өргөнөөрэй. Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ энэ өдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг хүргэхэд бэлэн болоод байна. Мэдээллийн хөтөлбөртөө анхаарлаа хандуулна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр үзэж та бүхэнд эхний мэдээллийг хүргье. За Орхон аймаг хүүхдийн эмнэлгийн барилгаа ашиглалтанд хүлээн авлаа. За нийт 4.2 тэрбум төгрөгийн улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 50 ортой хүүхдийн эмнэлгийн барилгыг 2016 оны 4-р сараас эхлэн барьж эхэлсэн. За энэхүү өнөөдөр нээлттэй ээж байна. За зойрын давхартайгаа нийлээд 5 давхар барилгыг улсын төсвийн хөрөнгөөр Улаанбаатар хотын Цомбон тоос компани барьж гүйцэтгэсэн байна. За 2014 онд анх шавн тавигдсан энэхүү эмнэлгийн бол төсөв санхүү нь улсын төсвийн 4.2 тэрбум төгрөгөөр 2016 онд шийдвэрлэгдснээр за энэхүү засвар угсралтын ажил хийгдэж өнөөдөр ашиглалтанд орж байна. За нийтдээ 50 хүүхдийг одоо хүлээн авах хүчин чадалтай энэхүү эмнэлэг за ашиглалтанд орсноор Орхон аймгийн тухайд хүүхдийн эрүүл мэндийг хамгаалах хувь нэмэрт үнэтэй хувь нэмэр оруулна гэж бас холбогдох албанаас үзэж байгаа юм а. Орхон аймгийн бүсийн онцлогын эмчилгээний төв нь Булган Хөвсгөл Сэлэнг аймгийн иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлдэг тул ачаалтаа ажилтдаг. Иймд хүүхдийн эмнэлгийг бүсийн онцлогын эмчилгээний төвийн өргөтгөл болгон барьсан юм. За өмнө нь хүүхдийн тасаг нь 35-аас 40 хүүхэд хүлээж авах хүчин чадалтай байсан. За тус эмнэлэг ашиглалтанд орсноор нэг дор 70-аас 80 хүүхэд хүлээж авах хэмжээний болж өргөжж байна. За үүнийг даган ачаалалч буурна гэж үзэж байна. Эмнэлэг ашиглалтанд орохдоо холбоотойгоор ажиллах сувилагч, үйлчлэгчийн орон тооны шаардлагаар ажлын байр нэмэгдэн, за харин хүүхдийн нарийн мэргэжлийн эмч боловсон хүчний хувьд хангалттай бэлтгэгдсэн гэдгийг албаныхан онцолж байлаа. 50 ортой шинэ эмнэлэг ашиглалтанд орж байгаад маш их баяртай байна. За энэ эмнэлэг бол Орхон аймгийн 26,000 гаруй хүүхдүүдийн одоо хүүхдүүдэд үйлчлэх ийм сайхан эмнэлэг байгаа. Одоо бол манайх 28 орон тоотой ажилладаг. Тэгээ энэ дээр бол эмч, сувилагч, үйлчлэгч гэд нэмэгдээд ирэхээр одоо барилга маань бол нэлээд том барилга байгаа. Одоо хуучин бол бид нэр 35-40 хүүхэд хүлээж авдаг байсан бол одоо 70-80 хүүхдийг бол чөлөөтэй хүлээгээд авна. Ийм сайхан эмнэлэгтэй болж байгаадаа их баяртай байна. Мэдээж бас дутуу дүрмэг зүйл байна. Сая хурлын дарга маань хэлчихлээ, домж өгшөө хэлсэн. Энэ лифтний асуудыг бид хөрөндгөө шийдэж өгнө. Ингээд бүрэн бүтэн эмнэлэгтэй болох хэрэгтэй гэж бодож байгаа. Энэ одоо сайхан эмнэлгийг хүлээж аваад эднэтийн хүүхдүүдэд ээлтэй сайхан эмнэлэг болгож өргөжүүлэхийн тулд эмнэлгийн ажилтнанд тавхан хичээл чармаар ажиллаа гэдгийг хүсье. Чанарын хувьд бол маш өндөр чанарын төвшөнд хийж үзчихсэн. Барилга маань өөрөө бол интерьер, экстерьер, өвөрмөц шийдэлтэй. Дотор орчин үеийн одоо агарын гурвалсан хоолой, хий хангамжийн систем, сая бас манай олон нутгийн хөдөлгөөнд лифтийн асуудлыг шийдэж өгч байна. Тэгэхээр орчин үеийн эмнэлэг гэж байна. За өрөө тус бүрэн хүүхэд болон сахиурт зориулсан ариун цэврийн өрөө амрах хэсэгтэй. Зарим нь хүчил төрөгчийн аппаратаар тоноглогдсон, зойрын давхартаа галтогоо сургалтын өрөө, дээд давхартаа техникийн хэсэг, 2 давхартаа хүүхдийн тоглоомын өрөөтэй юм а. За уг эмнэлэг 50 ортой бөгөөд эмчилгээ үйлчилгээнд шаарддаг тоног төхөөрөмжийг суйрлуулснаар энэ сарын дундуур үйл ажиллагаа жигдэрнэ. Тус эмнэлэгт шаарддаг лифт цахилгаан шатны асуудлыг орон нутгаас хөрөнгө гарган шийдвэрлэхээр болсон бол зовлон байжуулах Эрдэнэт үйлдвэр, Орхон аймгийн арчсан залуучуудын холбоо, Эрдэнэт хотын бизнес эрхлэгч эмэгтэйчүүд төрийн бус байгууллага зэрэг шаардлагатай утлагын аппарат, нэран шарлагын аппаратаар бэлэг барьсан юм а. Мөн Орхон аймгаас улсын хурлд суугаа, улсын хурлын гишүүн Дан Бочор нээлтийн үйл ажиллагаанд ирсэн юм а. Барилгын гүйцэтгэгчдэр нь бол Цомбон тоос гэдэг компани ажилласан байна. Энэ компани хамт олон бас өнөөдөр ингээд манай Эрдэнэт хотод маань бол энэ сайхан эмнэлэг босгоход бол хүчин зүтгэл гаргасанд бол бас хамт олонд нь талархал илэрхийлж байна. Энэ жил бол бас хэдэн том одоо цагаан чулуутай цэцэрлэг баригдахаас ахуулаад өндөр дуусахаас ахуулаад ашиглалтанд орохоос ахуулаад хэдэн ажлууд өндөр хийгдэнэ. За 2 сургууль баригдаж байгаа, томоохон сургууль 960 хүүхдийн сургууль, 3 цэцэрлэг баригдаж байгаа энэ жил, соёлын төв баригдаж байгаа.
Тэгэхээр энэ жил 18 онд бол бид нар улсын төсөд бол нэг 14 тэрбум төгрөг бол аймаг орон нутгад бол суулгаж өгöd явж байна. За өнөөдөр Эрдэнэ хотод маань бас хүүхдийн 50 ортой хүүхдийн эмнэлэг нээлттэй хийж байгаатай холбогдуулан ардчилсан залуучдын холбоо бизнес эрхэлж байгаа эмэгтэйчүүдтэйгээ хамтраад за фото эмчилгээний аппарат нэг ширхэг за хоолон гүний утлагын аппарат 2 ширхэг тэгээд нэг бактерианы утлагын аппарат бас 2 ширхгийг бас ингээд бэлгэллээ. За манай залуучдын холбоо энэ эмэгтэйчүүдтэйгээ хамтраад ер нь жил болгон 6 сарын нэгэн шинэ жилээр бас хүүхдүүдийг баярлуулах, хүүхдүүдийнхээ эрүүл мэндэд холбоотой тоног төхөөрөмжүүдийг бас эмнэлгүүдтэй бэлгэлэх ажлыг бас тогтмол жил болгон зохион байгуулахаар албан ёсоор ингээд ярилцаад ингээд явж байна. Бүсийн онцлогоо амжилтны төвийн хүүхдийн тасгийн ачааллыг бууруулах, хүүхдийн эрүүл мэндэд чиглэсэн урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүдийг тос эмнэлэгт үргэлжлүүлэн хийнэ. Ингэснээр ачаалал мэддэхүйц хэмжээгээр буурч эмнэлгийн үр дүнд ахиц гарах юм. 7 хоног бүрийн эхэнд хуралддаг аймгийн засаг даргын шуурхай хуралдаан өнөөдөр боллоо. За энэхүү хуралдаан дээр улсын их хурлын гишүүн, эдийн засгийн байнгын хорооны дарга Дан Бочор оролцож, за хилтэс албатын дарга нарт мэдээлэл өглөө. 7 хоног бүрийн даваа гарагт хуралддаг аймгийн засаг даргын шуурхай хуралдаан өнөөдөр боллоо. Өнгөрсөн 7 хоногийн тухайд иргэдийн санал хүсэлт хүлээн авах төвд шинээр ашиглалтанд орсон зарим байрууд сууз өмчлөгчдийн холбоо байхгүйгээс дундын эзэмшлийн зам талбай орхигдож байгаа талаар болон гэр хорооллын хэсэгт малын халдварт өвчин гарсан байж болцсохгүй гэсэн дуудлага мэдээлүүд ирж холбогдох байгууллагууд руу шилжсэн ч иргэдийн асуудал шийдэгдэхгүй үлдсэн байгаа юм. Тиймээс шуурхай хуралдаан дээр холбогдох албаны дарга нарт цаасан дээр хариулт өгч өөртөөсөө зайлуулахаас илүүтэй гол асуудлыг бодитоор шийдвэрлэхийг үүрэг болгоо. Эсхийн цагтаа байхгүй наа гэдэг асуудал. Хууль эрхцүүлэгчийн дараа ганц зэрэг энэ асуудыг судлаад энэ 7 хоног гэхэд бүх багуудын судалгаа авал эсхийн цагдаа байгаа газрууд дээр цагдаа ажиллах талаараа ажиллах талын арга хэмжээг авч ажиллана. Нэгд өдөр албан ёсоор мэдээлээ шүү. Ямар байдлаар хэрэгжүүлсэн бэ гэдэг. За энэ гэрлийн шонгуудыг янзлаарай. За танаач өвөр өгөөд тэгэл бас нэг л үлдчих гэдэг муудалтай болчиход байна. Хазаасан, гузаасан, мөргүүлсэн шонгууд бас нэлээд харагдаж байна. Энэ гэрлийн шонгуудаа солихын солиод янзлаад ингээд зэгцтэй дуусгах хэрэгтэй шүү. За мөн 23 техникийн төслөөр өнгөрсөн намар шугам хийгээд дууссан. Энэ шугамын булалтыг одоо шороогоор булж буцааж янзалсан, сэргээж янзалсан байгаа. Энийг яг технологийн дагуу ахиж янзлуулна шүү. Газар нийтлээ хөлдсөн байх үед хийсэн болов уу гэж бодож байна. Тийм учраас одоо яг нягтршуулттай холбоотой асуудлууд нь анхаарах хэрэгтэй. Орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр 19 онд хийгдэх санал асуулга өгч дууссан. Энэ сарын 5, 6, 7, 8-ны өдрүүдэд багийн иргэдийн нийтийн хурлаар хилцүүлэгч ирэмлэгдэнэ. За 70-35-35-11 иргэдийн санал хүсэлт гомдол авах утас болон Баян өндөр сумын иргэдийн хандсан иргэдийн хүсэлт гомдлын дагуу манай мэрэгжилтэнгууд амралтын өдрүүдэд бишчил танилцаж шийдвэр гаргадаг байгаа. Сая ажилдаа хангандсан хаацаалсан байдлаар бичсэн энэ хүмүүст бол бас бишчил танилцаж эргэж ямар арга хэмжээ авсан талаар иргэдийн санал хүсэлтийг нэгдүгээр шийдвэрлэе, хоёрдугаар тэр хүмүүст хариуцлага хандсан хүмүүст хариуцлага тооцож ажил нийтгээ илэрхийлье. Өнөөдрийн шуурхай хуралдаанд улсын хурлын гишүүн эдийн засгийн байнгын хорооны дарга Дан Бочор оролцож хилтэс албатын дарга нарт мэдээлэл өглөө. 2018 онд Орхон аймагт 14 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтын ажил хийхээр болжээ. Үүнд 1-р сургуулийн өргөдөл болоод Ашаант багийн сургуулийн ажил, 3 цэцэрлэгийн ажил багтаж байгаа. Мөн цаг агаар дулаарч байгаа учраас төрийн орон сууцны корпорацийн барилгын ажлыг яаралтай эхлүүлэх ажлыг хөдөлнө. Ерөнхийдөө 2018-2019 онуудад улсын эзэмшлийн хөрөнгө оруулалтаар аль болох олон ажил хийхээр төлөвлөж байгаагаа хэлж байсан юм. Яг эдийн засаг бол амаргүй байна. Тэгээ нэг үе бодвол хадсангүй сайжирч байна. Оны сүүлд рүү төрийн албан хаагчдын цалин нэмэгдэнэ. Тэтгэвэр бас нэмэхээр ярьж хаж байна. Оны эхэнд бол бас сая нэмсэн. Маш хүнд төвөгтэй шийдвэрүүд гаргаж байгаа. Байнгын орон даргын хувьд бол сүүлийн үед амаргүй байгаа. Ороо үжихээс уцгааж байна. Тэгээд яг нэг үе бодвол бас хадсангүй сайжирч байна. Зүгээр хэдэн зүйлүүдийг бас шийдэж байгаа гэдэг би зүгээр та бүхэнд хэлэх гэсэн. Одоо удахгүй цагаанчлуудаар бол нэг цэцэрлэг ашиглалтанд орно. 6-9 сарын 1-ээс бол ашиглалтанд орох байх гэж бодож байгаа.
камеруудыг бол энэ тэнд дутуу байгаа камерууд байвал сумдынхан одоо багуудынхан засаг дарга нар аймгийнхаа засаг даргад хандаад саналаа өгөөрөө нэмж өгнө, камеруудыг нэмж өгөө гэсэн юм бодолтой байгаа. За шөнийн тариф бол 50%-аар хямдарч явж байгаа эрдэнэтэд тоолорууд нь хөнгөлөлтөй өргөжлөөр өгч байгаа гэж би ойлгож байгаа. Энэ жилээс зарим тоног төхөөрөмжүүдийг бол үнэгүй хямдралтаар халаагууруудыг өгөх бодолтой байна. Тийм учраас аймгийн орон нутгийн хэрэгцээнүүдийг гаргаад ирээрэй та бүхэн. Мөн улсын хурлын хуралдаанаар иргэд олон нийтийн санал асуулгыг авч үндсэн хуулинд орох өөрчлөлтүүдийг нэгтгэсэн асуудлыг хилцэх хаж эрдэнэчүүдийн олон жил ярьсан Орхон аймаг өөрөө хотын статустай болох үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудлыг наадмын өмнө хуралдах улсын хурлын хуралдаанаар гишүүд хэлэлцэхээр төлөвлөсөн гэдгийг хэллээ. Уг өөрчлөлтийн дагуу дархан Эрдэнэт зэрэг хот бий болж иргэдийн өмнө хамгийн их тулгамддаг газрын асуудал шийдэгдэх боломжтой болох юм. За өнгөрөх 6 дугаар сарын 1-ний өдөр Орхон аймагт ерөнхий боловсролын Орхон эмпати сургуулийн сурагчид хоолны хоортлогод орон хүндэрсэн шалтгаанаар эмнэлгийн тусламж үйлчилгээг авчээ. За нийт 50 гаруй хүн хордлогонд орсон учраас аймгийн засаг даргын захирамжийн дагуу онц байдал зарлан яаралтай арга хэмжээг авсан байна. За холбогдох албаныхнаас өгсөн урьдчилсан дүн мэдээгээр шигээлийн нянгаар халдварлагдсан болох нь тогтоогдсон байна. 6 дугаар сарын 1-ний өдөр бол Орхон аймагт үйл ажиллагаа явуулдаг төрөх сургуулийн сурагчид хоолны хордлогонд орсон гэсэн мэдээлэл бол эрүүл мэндийн газар болоод бүсийн онцлогын эмчилгээний төвд очин зарим эхний хүүхдүүд хэвтэн эмчилүүлж эхэлсэн байна. За одоогийн байдлаар бол яг халдвартын тасагт 45 хүн эмчилүүлж байна. Тэгэхээр энэхүү өвчин яг юунаас шалтгаалсан бэ гэхээр ер нь бол шигээлийн нэм буюу бохирын нянгаас үүдэлтэй гэсэн мэдээллийг бол холбогдох албанаас өгч байгаа. Булган аймагт 2 гадуур эмчилгээтэй, халдварт өвчин судлалын үндэсний төвд 3 эмчилгээтэй, за эмнэлэг твтээд биеийн байдал өрхийн эмчийн хяналтанд шилжсэн 2 сурагч байна. Одоогор хүүхдүүдийн биеийн байдал эрс үе бодвол сайжрал авч байгаа. Цусан суулга, шигээлийн нянг гэд энэ яг юунаас үүдэлтэй? За яг олон шалтгаантай хоол түүхийд бохирлогдсон байж болно. Хоол үйлдвэрлэх явцдаа технологи алдагдсан байж болно. Эсвэл тэр хоол үйлдвэрлэх үйл ажиллагаанд оролцож байгаа хүмүүс энэ ян тэгч энэ өвчнөр өвдсөн хүмүүс ажиллаж явах юм магадaltaй байгаа. За яг хүнснээс болж байгаа гэдэг нь бол мэргэжлийн хяналтын газар хүнсүүдэ аж ахуйн газар бид нар бол хамтарч бас ажиллаж байна. Орхон аймгийн засаг даргын 6 дугаар сарын 2-ны өдрийн А-дороо 357 дугаар захирамжаар шуурхай ажлын хэсэг байгуулан тус үйл ажиллагааг төр зогсоож ариутгал халдваргүй зөвлөлтхийн бусад хүүхдийг шинжилгээнд хамруулсан байна. За халдварт өвчин судлалын үндэсний төвийн баг бүрэлдэхүүн тус аймагт ажилласан. За өнөөдрийн байдлаар Орхон аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төвийн халдвартын тасагт Орхон эмпати сургуулийн 45 хүн хэвтэн эмчилүүлж байгаагийн 40 сурагч, 5 сургуулийн ажилтан албан хаагч гэж байна. Эмнэлзийн хувьд мэдрэл, хордлого, зүрх судас болон хоол боловсруулах замын хордлохоор эхлэж 2-3 хоногийн дараагаар цусан суулгын эмнэлзүү зөнхилсөн гинэ. За онц ноцтой үеийн эмчилгээний үр дүнд давсан ч биеийн байдал хүндөвтөр 13 хүүхэд байна. За өөр аймаг орон нутаг болон Улаанбаатар хотод хэвтэн эмчилүүлэсэд бий гэдгийг албаныхан хэлж байна. 45 хүнээс бол ерөнхийдөө анх ирэхэд бол хэвтэж байгаа хүмүүсийн эмнэлэгт хандж байгаа хүмүүсийн 80% нь ер нь хүндөвтөр хүнд ирсэн шүү дээ. За энэчээс бол эрчим тэмчилгээнд бол авсан нь бол нэг хүүхэд байгаа. За одоогор бол эрчим тэмчилгээний палатнасаа гарсан ердийн палатанд байж байна. За одоо бол яг анхаарал татах нэг 13 суулгалт ихтэй, зовир ихтэй хүүхдүүд байна. За тэгээд өвчин бол анх дотор мухаарах, унах гад айлзаад байх, толгой эргэх, явж чадахгүй байх, хар хөлс цутгах, гицээр хүчтэй бацалж өвдөх, гүйлгэх, суулгах. За ийм зовирууд бол илэрсэн хүүхдүүд байсан. Ерөнхий боловсролын Орхон эмпати Монгол Туркийн хамтарсан сургуульд 213 хүүхэд суралцдаг бөгөөд сургуулийн дотор байранд 42 эрэгтэй, 56 эмэгтэй нийт 96 хүүхэд байрладаг. Тэд 5 дугаар сарын 30-ны өдөр зугаалганд явсан өдийн хоолндоо өндөгтэй кимбаб, пирожки, тарус, гуляш, будаа гоймонтой шүл, төмсний хучмал, жимсний салаад цэцэргийг идэжээ. Нийт эмчилгээ хийлгэж байгаа эрэгтэй сурагчдын биеийн байдал хүндэрсэн гин. За учир нь нянгаар бохирлогдсон хоол хүнсийг их хэмжээгээр эзэнтэй холбоотой гэдгийг эмч мэрэгчлэн хэлж байна. Бас эрэгтэй бол маш өндөр халуурч ирсэн. Бүр хүүхдүүд 39, 40, 40.5 халуурсан хүүхдүүд ирсэн. За ирсээр бол ерөнхийдөө давтаж халуурсан хүүхэд нэг хэд цөөн тоон байна. Эмчилгээний явцад бол биеийн байдал сайжирч байна.
Харин үүсэт байгаа нөхцөл байдлын тухайд аялал зугаалгатай холбоотойгоор хоолтонд хордсон уу? Эсвэл сургуулийн цайны газрын үйл ажиллагаатай холбоотой юу гэдэгт албан бус мэдээллүүд байсны дагуу аймгийн засаг даргаас дараах тайлбарыг авлаа. За эцсийн байдлаар одоо шинжилгээний хариунууд нь аль бисаар гараагүй байна. За халдвар төвчин судлалын үндэсний төвөөс одоо баг ирж ажилласан. За энэ багийнхан сая 2 өдөр ажилласан ажлынхаа дүгнэлтийг өдөр танилцуулсан. За энэ дүгнэлтээр бол гарсан зөрчил дутагдлын мэдээлэлүүд өгсөн байгаа. Үүнээс ерөнхийд нь шалтгаалсан улбаалсан зүйл байна гэж тухайлах юм бол тэнд бол одоо Монгол Туркийн хамтарсан эмпати сургууль дээр тэр галт тогооных нь эрүүл ахуйн байдал, за хүнснийх нь хадгалалт, за мөн тогоос нарын эрүүл мэндийн асуудалтай холбоотой, эрүүл ахуйн асуудалтай холбоотой нэлээд зөрчлүүд илэрсэн. Үүнтэй холбоотой бас энэ өвчин дэгдсэн байх магадлал өндөр байна гэдэг асуудалтай гарсан байгаа. Мэдээж одоо хоолны дээж энэ төр авч тавьсан байх хэрэгтэй байсан ч гэсэн энэ сургуулийн одоо тэр гал тогооныхын одоо галзуухныхын хоолны одоо үйлчлэг үзүүлж байгаа аж ахуйн нэгжийнхэн маань хоолны дээж авдгүй байсан юм байна. За дээрэс нь бас нэг халдварт өвчнөөс хамгаалахын тулд өөрсдөө эрүүл мэндийн үзлэгт орсон байх хэрэгтэй байдаг. Тэр нь бас орж байгаагүй байсан юм байна гэд олон асуудлууд байна. Энэ бүхнийг эцэслэн тодруулаад шинжилгээний хариутай багцлаад одоо бид нар бас эргэж хариу өгнө гэж бодож байгаа. Албан бус мэдээллээр тус сургуулийн цайны газар тухайн өдрийн хоолны төлөвлөгөөг өөрчлөн хонсон хоолоор үйлчилсэн. Мөн галтгоонд ажиллаж байсан ажилтан шигээлийн янгаар өмнө нь халдварлсан байсан гэдгийг мэргэжлийн хяналтын шалгалтаар илрүүлсэн байна. Энэ нь хордох шалтгаан нөхцөл болсон байж болзошгүй юм. Одоогоор хордлохын учир шалтгааны талаар эцсийн дүгнэлт гараагүй байгаа юм а. Орхон аймагт өнгөрөх 5 дугаар сарын 18-ны өдрөөс эхлэн хот доторх нийтийн тээврийн үйлчилгээг эргэд хянах боломжтой GPS системийг нэвтрүүлж эхэлсэн. Үүний тусламжтайгаар автотээврийн үндэсний төвийн улсын байцаагчид цаг хугацаанд маршрутаараа нийтийн тээврийн хэрэгсэл явж байгааг хянахаас гадна иргэд нийтийн тээвэртэй холбоотой гаргадаг гомдлууд шийдвэрлэгдэх байсан юм а. Гэсэн ч иргэд энэхүү системийн талаар мэдэхгүй сурчлагын ажлыг сайн хийх хэрэгтэй гэдгийг анхааруулж байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр үргэлжлэн хурж байна. Тэгэхээр 5 дугаар сарын 18-ны өдрөөс эхлэн нийтийн тээвэрт ухаалаг систем буюу GPS системээр хаана ямар автобус хэдэн цагт яаж хөдөлж байна зэрэг мэдээллүүдийг иргэд хянах боломжтой болсон юм. Гэтэл яг энэ GPS систем нэвтэрч эхлээд 1 сар удахгүй болох гэж байна. Гэтэл иргэдэд бол энэлийн мэдээлэл огтхонч хүрээгүй гэдгийг хэлж байна. Нийтийн тээврийн системийг GPS-ээр хяндаг болсон шүү дээ. Тэрийг юу мэдж байгаа юу? Мэдгүй. Юу? Ханаас хэдэн цагаас хөдөлж байгааг яаж мэддэг вэ? Михэн үрдээрээс хэцүү байнаас хадуунд ядарч байдаг. Нийтийн тээвэрт GPS систем нэвтэрсэн та нэг мэдж байгаа юу? Мэдгүй. Тэгээ хэрвээ GPS суулгасан бол энэ талаарх мэдээллийг хүн суудаг энэ автобусны хаалган дээр ч юм уу, автобусны дотор ч юм уу, эсвэл энэ буудлын энд ч юм уу ингээд бас хүмүүс мэдээлэх байдлаар ингээд тавихгүй болохоор мэдгүй хүмүүс. Тэгээд тэрнээсээ GPS хийзээ суусан ч юм уу ч юм уу гэдэг мэдээлэхгүй л байна. GPS ерөөсөө тийм мэдээгүй шүү дээ. Би бол байнга ажиллаараа автобусанд явдаг. Ерөөсөө тийм мэдээлэл хүрээгүй. Тэр GPS систем нэвтэрсэн байгаа шүү дээ. Энэ талаар юу мэдж байгаа юу? Ерөнхийдөө нийтийн тээврийн хэрэгслээр үйлчлүүлж байгаа хүмүүсийн дийлэнхийг бага насны хүүхдүүд бол ахмадууд эзэлдэг. Тэдний хувьд цаг тухай бүртээ интернетэд холбогдож нийтийн тээврийн хэрэгслийн цагийн хуваар маршрут зэргийг харах боломжгүй байдаг. Түүнчлэн интернетэд холбогдох боломжтой залуучууд ч GPS системийн талаар мэдгүй байгаа нь төрийн байгууллагуудын хийж байгаа ажил иргэдэд хүрэхгүй байгаагийн илрэл юм. Өнөөдрийн байдлаар тус системийг ашиглаж автотээврийн төвөөс хяналт тавьж нийтийн тээврийн үйлчилгээ эрхэлж байгаа байгууллагуудын зөрчлийг илрүүлэхэд л ашиглаж байна. За чийник чиглэл буюу их залуу 9 эрдэнэ. За энэ чиглэл бол автомастер компани тээвэрлэлт гүйцэтгэдэг. Автомастер компани бол 9 автобус нийтийн зорчигч тээвэрлэлт гүйцэтгэхээс өнгөрсөн 7 хоногт 5 автобус шугамд ажилласан. За энэ парк ашиглалт бол 55.5% байна. За эдгэрсэн зөрчил бол 0316 орох, 0216 орох, 3569 O2 автобус нь бүсийн онцлогоо хэмжлэгээний төвөөр тойрохгүй барилгачингийн талбайгаар нэвт гарч 9 эрдэнээр тойрч явсан ийм зөрчил илэрсэн. Ч2 чиглэл буюу шанд 9 эрдэнэ. За энэ чиглэл тодод компани тээвэрлэлт гүйцэтгэдэг. За нийтдээ 8 тээврийн хэрэгсэл тээвэрлэлт гүйцэтгэхээс 7 автобус шугамд ажиллаж парк ашиглалт 75% байна. За эдгэрсэн зөрчил гэвэл 0509 O2 3639 O2 За улсын дугаартай автобуснууд нь бүсийн онцлогоо хэмжлэгээний төвөөр тойрохгүйгээр 9 эрдэнээр
явсан ийм зөрчилтэй байна. За Ч3 буюу Баян тал 9 эрдэнэ. За энэ чиглэлд Бибод компани тээвэрлэлтийн үйл ажиллагаа эрхэлдэг. За нийтдээ энэ шугамд 11 тээврийн хэрэгсэл тээвэрлэлт гүйцэтгэхээс тухайн 7 хоногт 10 автобус шугамд ажиллаж брак ашиглалт 90.9% байна. За Ч4 чиглэл Сагсаа 9 эрдэнэ. За мөн Бибод компани тээвэрлэлтийг гүйцэтгэдэг. За энэ чиглэлд нийтдээ 9 тээврийн хэрэгсэл нийтийн зорчигч тээвэрлэлт гүйцэтгэхээс тухайн 7 хоногт 7 тээврийн хэрэгсэл гүйцэтгэж парк ашиглалт бол 90.9% байна. За илэрсэн зөрчил гэвэл 0484 эрх улсын дугаартай автобус нь бүсийн онцлогын амжилтны төвөөр тоохгүй мөн одоо барилгын талбайгаар тойрч 9 эрдэнээр явсан. За ийм зөрчил идэлсэн байна. Иргэдийн санал хүсэлт хүлээн авах төв болоод манай телевиз иргэдийн эндэр нэвтрүүлэгт иргэдээс ирдэг түгээмэл асуудлуудын нэг нь нийтийн тээврийн хэрэгсэл цагтаа явдаггүй, удаан хүлээлгдэг, цагаасаа эрт буудаг зэрэг асуудлууд байдаг. Гэтэл энийг шийдвэрлэх арга замыг нэвтрүүлж иргэд өөрсдөө нийтийн тээврийн хэрэгслээ хянах боломжийг олгосод сурчлагын ажил хийгдэггүйгээс бараг сарын хугацаа өнгөрчгөө тахад иргэд мэдэхгүй байгаа юм. Иргэдийн зүгээс үүнийгээ сурталчилж үйлчилгээ үзүүлж байгаа кондуктор болоо жолоочид мэдээлэх, автобусны буудлууд дээр зарлал наах гэх мэтээр сурчлагын ажлуудыг хийх шаардлагатай гэдгийг илэрхийлж байгаа юм. Орон даяар зохион байгуулагдаж буй Монголын сонсын үндэсний аян 5 дугаар сарын 8-ны өдрөөс эхлэн 6 дугаар сарын 2-ны өдрийн хооронд Орхон аймагт болж өндөрлөлөө. За энэ хүрээнд Орхон аймгийн хэмжээнд нийт 10 удаагийн уулзалтыг зохион байгуулж нийт 20 гаруй мянган иргэдтэй уулзсан байна. Орон даяар зохион байгуулагдаж буй Монголын сонсын үндэсний аян 2018 оны 5 дугаар сарын 8-наас 6 дугаар сарын 2-ны өдрүүдэд Орхон аймагт болж өнгөрлөө. Аяны хүрээнд Орхон аймгийн хэмжээнд нийт 10 удаагийн уулзалт зохион байгуулж 20 гаруй мянган иргэнд ардчилсан намын шинжилгээний бодлого, үзэл баримтлалын шинжилсэн төсөл, үндсэн дүрмийн талаар болон орон нутгийн удирдлагын үйл ажиллагаанд дүгнэлт хийн мэдээлэл хүргэж 2000 гаруй иргэний санал хүсэлтийг сонссоо. Уулзалтын үеэр ажилгүйдэл, ядуурал, архиталт, эрх баригчдын харалгаан шийдвэр, тансаглал, үрийн асуудлыг иргэдийн дийлэнх нь хөндөж орон нутагт бүтээн байгуулалтын ажил огт хийгдэггүй гэдгийг онцолсон. Одоогийн байдлаар иргэдээс ирсэн санал хүсэлтийг эренблэх, багцлах, боловсруулах ажлыг гүйцэтгэж байна. Мөн аянтай холбоотой эерэг сүрэг олон мэдээлэл үр дагаврууд гарсныг ч онцолж байна. Ер нь бол ард түмэн маань бохимдолтой байна. Орхон аймгийн маань үнэхээр бохимдолтой байна. Би өөрөө бизнесмен хүн. Би өөрөө энэ Орхон аймгийн унган хүүхэд. Энэ бүхнийг ингээ харж байхад бидэд хамгийн гол асуудал бол ажлын байр алга байна. Ажилдаа орлоготой монголчууд болчвол бүх юм болчих гээд байдаг. Манай намын гол одоо өрөө бол ажилдаа орлоготой монголчуудаа бий болохын төлөө Орхон аймгийн ард иргэд ажилдаа орлоготой байхын төлөө би бүхэн дуу хоолойгоо өргөе, иргэдийн дуу хоолойг сонсъё гэж энэ арга хэмжээ зохион байгуулсан. Маш олон эерэг зүйлүүд ажиглагдаж байна. За дээрээс нь сөрөг юмуд гарч байгаа. За тэр сөрөг гэдэг нь юу юм гэхлээр зэрэг манай Монгол ардын нам, Монгол ардын явсгалт нам одоо манай арчсан намын явуулж байгаа бодлого энэ Монголоос сонсон аян гэдгийг сөрөг талаас нь бас олон түмэнд хүргэхийг хичээж байна. Энэ бол бас улс төрийн намуудын хувьд бол байх ёстой үзэгдэл гэж ойлгож байгаа. Энд бол бид их одоо сандраа твдээд байх асуудал байхгүй. Эднээс хийдэг ажлаад хийж л байгаа. Бид энийг бол шантрахгүйгээр цаашаа даваад гарнаа. Тэгээ үргэлжлээд манай арчсан намын бодлого бол нээлттэй бодлогын нам болж байгаа. Тэгээ энэ ажлын хүрээнд явагдаж байгаа ажил олон түмнийхээ үгийг сонсох, үзэл бодлыг илэрхийлэх, за дээрээс нь тэр гарч байгаа сан санаачлагын арчсан намынхаа бодлого цаашдын бодлого мөрийн хөтөлбөрт тусгаж ажиллах ийм зорилготой ийм арга хэмжээ болсон. Монголын сонсын аяны хаалтын үйл ажиллагааг 2018 оны 6 дугаар сарын 2-нд зохион байгуулж, бүрэн бүсд яваад дахиж хурдан морь уралдуулан, хүчит бөхөө барилдуулан наазан бөгөөд за орой намрын талбайд шоу тоглолт зохион байгуулсан. Шоу тоглолтод хурд чон хамтлагууд аядуугаа өргөж The Voice of Mongolia шоуны шилдэг оролцогчид эрдэмтчүүдэд мэдлэгээ дэвшүүлсэн юм. Мөн хаалтын үйл ажиллагаанд улсын хурлын гишүүн Ардчилсан намын дарга Эрдэнэ, Ардчилсан намын хэрэг эрхлэх газрын дарга Одоёр, Орхон аймгийн Ардчилсан намын дарга Батхуйг болон намын удирдлагууд холбогдох албаны хүмүүс оролцож, цугласан олон баяр хүргэж талархал илэрхийлсэн юм. Зохион байгуулж байгаа энэ аяны хүрээнд өнөөдөр Орхон аймагт бас Монголын сонсын үндэсний аян маань явагдаад өнөөдөр албан ёсоор дуусж байна. За энэ үндэсний аяны хүрээнд бид нар иргэдээ сонсох, иргэдтэйгээ сандлуудлаа солилцох, өнөөдрийн эрх баригчдын явуулж байгаа үйл ажиллагаанд бас үнэлт дүгнэлт өгөх, цаашдаа намаас бас авч хөгжүүлэх бодлого шийдвэртэй иргэдийнхээ санаа оноог тусгах гээд
олон бодлого ажлыг бол төлөвлөсөн. Энэ ажил маань амжилттай явагдаж байна гэдгийг хэлэхэд таатай байна. Эрдэнэт бол Монголын арчлалын гал голомт болсон цөөн аймагуудын нэг. Тэрдэх 89-90 онд арчлалын анхны салхийг хагалж анхны тэр одоо шангадсан аймагуудын нэг бол яалч явахгүй манай өнөөдрийн Орхон аймаг Эрдэнэт хотоо. Эрдэнэтийн мянган залуучууд энэ арчлалын салхийг хагалж Монгол оронд өнөөдөр хувь хүний эрх хэрэгчлөө үндэсний тусгай тогтнолыг авчрахад маш өндөр хувь нэмэр оруулсан юм а. Орхон аймгийн ардсан намын сар орчим үргэлжилсэн Монголоо сонсын аяны хүрээнд өөрийн зөвлөлийн гишүүдэд сургалт явуулсан ба 2 сумын 24 багийн гишүүдтэйгээ уулзалт зохион байгуулсан. Монголоо сонсын аян инхүү Монгол улсаа тойрон 21 аймаг 330 сум нийслэлийн 150 хороонд өрнөж инхүү өндөрлөж байна. Худалдаа хөгжлийн банк Маматай хүүхдийн баяр арга хэмжээг өргөжлүүлсээр Эрдэнэтийн хүүхэд багчуудад хүргэлээ. За энэ хүүхдийн баяраа үндэсний контент үйлдвэрлэгч Монгол контент компани хамт олонтой хамтран Эрдэнэтийн уурхайчин соёлын төвд 6 дугаар сарын 3-ны өдөр зохион байгуулсан юм а. Энэхүү мэдээллийн дэлгэрэнгүй хүлээн авч үзсэн үү? Маматай хүүхдийн баярт худалдаа хөгжлийн банкны 200 бяцхан харилцагч хүрэлцэн ирж Мамо контентын гол дүр өхөөрдөм Ами Тами болон циркийн үзүүлбэр үзэж хөгжөөнд тоглоомоор тоглон өнгөт зураг нүүрэн дээрээ зуруулан эвлүүлдэг тоглоом тоглон хөөрөн баясан сонирхолтой нэгэн өдрийг өнгөрүүллээ. Зохион байгуулагчдын зүгээс гэнтийн бэлэг болгон Мамо хүүхэлдэйг киноны 2 шинэ ангийг Мамо брэндийн бэлгэний хамт бэлтгэсэн байлаа. Сэтгэл үнэхээр их хүнд байна. Яг бол тэнд Ами Тамигийн шинэ ангийн үзсэн, хуучин ангинуудын бас үзсэн. Тэгээ бас циркнуудын айгүй аймаг үзэлтүүд үзсэн. Айгүй аймагс. За Маматай хүүхдийн баяр гээд Ами Тамигийн тоглолтыг үзлээ. Ямар байсан бэ? Гоё байсан. Юу нь гоё байсан? Юу цирк нь гоё байсан. Циркэн дээр нь ямар үзүүлбэр авч? Циркэн дээр нөгөө куб эргүүлээд тэгээд бас дэс тоглосон тэгээд бас тэгээд энэ ийм гоё тоглолт үзүүлсэн худалдаа хөгжлийн банкны ах эгч нартай хандаж юу ч хэлэх вэ? Гоё үзүүлбэр үзүүлсэнд баярлалаа. Худалдаа хөгжлийн банк Эрдэнэтийн хүүхдийн хадгаламж эзэмшигч хүүхдүүдтэй нас наснд нь тохирсон дараах бэлгнүүдийг бэлдэж баярлуулсан ба 3-6 настай хүүхдүүдэд зориулсан арга хэмжээ нь Маматай хүүхдийн баяр байсан юм а. За энэ хүүхдийн баярын арга хэмжээнд болохоор худалдаа хөгжлийн банкны хадгаламж эзэмшигч хүүхдүүдээс маань 3-6 насны 200 хүүхэд сонгогдож оролцсон байгаа. За эдгээр хүүхдүүд маань болохоор банкнда хүүхдийн хадгаламж эзэмшдэг, мөн тогтмол шилжүүлгээр хуримтлалаа тогтмол өсгөж байдаг ийм мундаг аав ээжтэй, аав ээж нь хүүхдүүдийнхаа ирээдүйд хөрөнгө оруулж чаддаг ийм хүүхдүүд маань сонгогдож оролцож байгаа юм а. За тэгээ худалдаа хөгжлийн банк маань бол хүүхдийн баярын хөтөлбөрийг насны ангиллаар хүүхдүүдтэй урамшуул зарлж зохион байгуулдаг байгаа. За 18 оны 6 сарын 1-ний өдөр буюу хүүхдийн баярын өдрөөр мэндэлсэн хамгийн нялх балчир хүүхдүүдтэй болохоор 20,000 төгрөгийн үлдэгдэлтэй хүүхдийн хадгаламжийг үн төлбөргүй нээж өгөх мөн гарын бэлэг бэлэглэх арга хэмжээг зарласан байгаа. Шинэ бяцхан иргэд буюу 6 дугаар сарын 1-нд төрсэн хүүхдүүдэд 20,000 төгрөгтэй хүүхдийн хадгаламж үнгүй нээлгэх эрх, бяцхан харилцагч болон эцэг эхчүүд тус зохион байгуулж буй баярын урамшуулалд сэтгэл хангалуун байсан юм а. Хэрэв та бяцхан үрстэй хараахан хүүхдийн хадгаламж нээж амжаагүй байгаа бол худалдаа хөгжлийн банк 6 дугаар сарын 30-ныг дуустал хүүхдийн хадгаламж нээлгсэн шинэ харилцагчдаа хадгаламжийн дэвтэр үнгүй мөн таны өмнөөс хоримтлуулах тогтмол шилжүүлгийн үйлчилгээнд бүртгүүлбэл жилийн турш хураамжгүй болсон гэдгийг дуулгаж байна. Бяцхан харилцагчид дараагийн арга хэмжээнүүдэд бүрэн хамрагдах боломжтой юм а. Чухлыг шударгаар шуурх оргон нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ энэ хүрээд өндөрлөж байна. Мэдээллийн төгсгөлд ус цаг уур орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн хоногийн цаг агаарын мэдээг хүлээн авч үзнэ үү? Баяртай үзэгчтэй.